我们希望能够给 Хоногдолтын засвар үйлчилгээний гүрвэнд бус компанийн салшгүй хэсэг бөгөөд бид Монгол улсад албан ёсны засвар үйлчилгээний түншийг сонгож хэрэглэгчдэд цаг алдалгүй мэргэжлийн түвшинд найдвартай үйлчилгээг тогтмол хүргэж чадах болсондоо баяртай байна. Засвар үйлчилгээний албан ёсны эрхтэй түншийн үзүүлж буй үйлчилгээ нь мэргэжлийн бөгөөд найдвартай түргэн шуурхай байх ёстой. Үүний тулд гүрвэнт бус компанийн зүгээс инженерийг мөн мэргэжлийн сургалтад хамруулан гэрчилгээ олгодог. Бид MZ компанийг Монгол дахь албан ёсны засварын түнш байгууллагаар сонгоход Grundfos компанийн зүгээс тавигддаг үндсэн шалгуур дээр нэмээд өмнөх жилүүдийн хамтын ажиллагааны явцад энэ компанийн засварын баг нь техник болон онолын ур чадвартайгаас гадна хариуцсан ажилдаа нэгт нямбай чин сэтгэлээсээ ханддаг болохыг анзаарсан нь ихээхэн нөлөөлсөн. MZ компани Grundfos брендийн бүтээгдэхүүний засвар үйлчилгээг Монголын хэрэглэгчдэд мэргэжлийн чанартай хүргэж чадна гэдэгт бид бүрэн итгэлтэй байна. Та тухайн компанийн засвар үйлчилгээний төвөөс тоног телийн угсралт, суурилуулалт, тохируулга, ажиллагаанд оруулах болон урсгал засвар гэх мэт бусад шаардлагатай үйлчилгээг нэг газараас иж бүрнээр авах боломжтой. Мөн MZ компани нь манай Grundfos брендийн албан ёсны борлуулагч байгууллагаар 10 дахь жилдээ ажиллаж байгаа туршлагатай хамт олон. Үүнээс гадна удирдлагын шийдэл, тоног төхөөрөмжийн сонголт, хуучин тоног телийн үр ашиг сайжруулалтын туршлагатай. Хэрэв танай байгууллагад бүтээгдэхүүн худалдан авах хэрэгцээ гарвал MZ компанид хандан худалдан авах боломжтойгоос гадна одоо засвар үйлчилгээг хамтд нь авах боломжтой болж байна. Засвар үйлчилгээний албан ёсны түнш байгууллагын үзүүлж буй бүх үйлчилгээнд Grundfos компанийн олон улсад хэрэгждэг баталгаа бүрэн үйлчилнэ. Ингэснээр тус компаниар дамжуулан Grundfos компанийн засвар үйлчилгээг Монголд авч байна гэсэн үг. Албан ёсны засвар үйлчилгээний эрхгүй мэргэжлийн бус байгууллагаар засвар үйлчилгээ хийлгэх нь хүний хүчин зүйлээс хамааралтай эвдрэл гэмтэл гарах эрсдэлтэй. Тиймээс манай компанийн бүтээгдэхүүнд засвар үйлчилгээ хийлгэх шаардлагатай болбол мэргэшсэн инженертэй албан ёсны эрхтэй түнш байгууллагад хандахыг зөвлөж байна. 那么也不会发生这种人为的不必要的损害。。